Сайн бацхан уу? Өнөөдрийнхөө лайв эхлэе. Өнөөдрийн лайв сэдэв маань чамайг амжилтанд хүргэх, ирээдүйн аз жаргалд хүргэх харилцааны маш хялбар дөрвөн арга гэдгийн талаар би танартай ярилцъя гэж бодлоо. Тэгэд эцэст нь хэлэхэд энэ дөрвөн аргыг хэрхэн өөрийн болгож өөртөө нутагшуулах, тэгэд тэр бас арга замын талаар баг зэрэг ярилцъя. За тэгэхээр зэрэг намайг таньдаггүй хүмүүст өргөө танилцуулахад миний цэцгээ би Герман улсын Берлин хотод Life and Business Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тэм нэгэн хүн баамаа. За тэгэд би өмнөх хичээл дээр он гарснаас хойш миний хийж ба одоо хичээлүүдийн сэдэв маань ер нь өөрчлөлтийг хэрхэн өөрөөсөө эхлэх вэ? А тэгээд тэр тусмаа өөрчлөлтийг яаж хувийн сахилга бат тууштай тогтмол тийм байдалд оруулах вэ гэдэг талаар ярилцсан. Тэгвэл яг энэний өмнөх хичээл дээр би танарт ярихдаа хин нэгэн хүн өөрчлөлтийг өөрөөсөө эхлэх болж ий гэдгийг танд мэдрүүлэх хэд хэдэн тохиолдлууд байдгаа тэр дотроо болох дээр зэрэг та хин нэгнтэй харилцаан дээр асуудал гараад хүнтэй ойлголцохтойгоо одоо муудаад дандаа ингээд хүн бүхэн чиний эсрэг байгаа мэт тийм мэдрэмжийг аваад ах юм бол чи өөртөө харилцааны тэр тусмаа өөрчлөлтийг цаг болж ий гэдэг талаар ярьсан ба. За тэгвэл одоо өнөөдөр би танарт хэлэх сэдэв маань одоо ярих сэдэв маань тэгвэл энэ харилцааны өөрчлөлт гэдгийг хүн өөртөө хийж эхлэх юм бол яаж эхлэх вэ? Өнөөдрөөс маргааш энэ дотор хэрхэн одоо хийж эхлэх вэ гэдгийг одоо би танартай хэлж өгье. А за дуу алга байна хин. Аан за одоо окхийн гинэ хэрэг дуу алга байл та нар надад хэлээрэй. За тэгээд одоо харилцааныхаа өөрчлөлт гэдгийг хүн өөрөө өөртөө эхлэхийн тулд өнөөдрөөс маргааш энэ дотор эхэлж болох нэг дөрвөн одоо маш хэлбэр аргыг би та нартай хэлж өгье. Тэгвэл зэрэг өөрчлөлт гэдэг чинь юу юм бэ юу? Өөрчлөлт гэдэг бол өөрийн тий одоо яг тархинаас зүрхэнд хүрэх тийм одоо замыгаа хүн өөрчлөлт гэж нэрлэдэг юм. Тэгэхэр чи өөрөө өөртөө өөрчлөлт хийснээр өрөөлөөс алдаа хайха болж байгаа. Дээр нэмээд хин нэгнээс ад жаргалыг хайха болж байгаа. Бүх юм гаднаас айдаг. Ямарваа нэг юм буруутал алдаа гаднаас айдаг. Ямарваа нэг юм баярлал одоо гаднаас бас тэр ад жаргалыг хайдаг. Тэр юмч байхгүй болоод ирж байгаа. Тэгэхээр харилцааны өөрчлөлт гэхээр яах вэ? Хүн өөрөө өөрчлөгөө илүү дотгошин чиглэлээс алхам хийх нь шүү дээ. За тэгвэл хамгийн нэгдүгээр харилцааны алхам хийх одоо өөрчлөлт хамгийн амар харах юу гэхдээ зэрэг чи зүгээр л инэмсгэл. Инэмсгэлэд найрсаг хүнтэй харьцаж сур. Энэ бол маш хялбар арга. Та нар нялх хүүхдүүдийг мэддэж байгаа шүү дээ. Ээж аав нь яаж ч стресстэйд, яаж ч ингэдэ хоорондоо муудалцсан байсан. Айл эсвэл ажил дээр маш их одоо ачаалттай ажиллаад гэртээ орж ирэхэд хүүхд нь урдаас нь энийгээд л ингэдэ нөгөө беби нь алхаад ирэхэд бүх юмыг мартаад л нөгөө хүүхдэ тэрч аваал ёстой хайр түгэгч минь энэ шүү гэж хүүхдэ тэрэл аваал үнсдэг. Тэгэхээр яг тэр хүүхдээс бид нар суралцаж олох юм юу вэ гэхдээ зэрэг тэр инээмсэглэл, тэр амархан одоо тийм найрсаг харьцааг ерөөсө өөрийн зэвсэг болгож харилцаад сурчгаа. Тэгтэр зэрэг хүний хүндэтгэх, хин нэгэнтэй үерхэл, нөхөрлөл, хайрлах, талархах тэр бүх маань бүх юм маань инээмсэглэлээс эхэлдэг. Тэгтэр зэрэг та нар яг зүгээр л инээмсэглээд хүнтэй харьцаас орчих. Энд бүхнийг ингэж одоо маш гоёар хүнтэй харилцаж инээмсэглэл сурснаар чамтай ямар ч дайсан байхгүй байна гэдгийг чи мэдэрдэг. Найс нөхдийн хооронд маш их муухай тийм ширүү үгнүүд яригдтал өчиг одоо тэгээд тахт яадаг, ингээд тахт яадаг. Энгийн хүнээс аль эсвэл хайртай хүнээсээ сонсоход тэр үгнүүд маш хэцүү хэрнэ. Найс нөхдийн хооронд бол маш гоё ингээд энгийн үг мэт яригдчихдаг. Тэр бүхэн юу яг тэр зэрэг тэн дотор байгаа ихтгэл гэдэг юм чи яг энэ инээмсэглэл дээр тулгуурлаад өмнө нь ингээд маш гоё үндэс болоод суурьшсан байд юм аа. Тийм учраас инээмсэглэлээр найрсаг харилцаагаар эхэлсэн тэр ихтгэл дээр одоо суурилсан харилцаан дээр дараа нь яаж ч одоо эвгүй үг хэлсэн, яаж ч ямарваа нэгэн шаардлага тавьсан, ямар ч тийм бодолгүйгээр хүн хүлээж авахд бэлэн болчихдээ. Тэгэхээр чи хүнтэй ярьж сурахын тулд хамгийн түрүүнд зүгээр л инээмсэглээд найрсаг хандаад сурчих. За хоёр дахь алхам маань юу вэ гэхээр зэрэг хүнтэй харьцаж байхдаа яг тэр хүнийхээ нүдлүүнд харж харилц. Ерөөсөө л яг нүдлүүнд харж харилц. Энийн юу вэ гэхээр зэрэг тухайн хүнд би чамайг хүндэлж байна. Би чиний хэлж байгаа үг надад чухал байна. Би чамайг анхааралтай сонсч байна гэсэн тэр нэг одоо байдлаа илэрхийлж байгаа маш энгийн хэлбэр юм. Энгийн тийм арга юм ба. Тэгтэр зэрэг хүн хүнтэй ингээд нүд рүү нь хараад ингээд яриад ааха окей гэдэг ингээд яг нүд рүү нь хараад ярьж байхад бол хүн тухайн хүндээ маш хүндэтгэлийг үзүүлж байгаа юм.
Тэгэхээр өөрсдийг хэрвээ би хүнтэй ямарваа нэгэн байдлаар ярьж байхдаа буруу тийш хардаг ч юм айл эсвэл үл анзаарсан байдлаар ажиглагддаг бол тэрийгээ өөр дээрээ засахын тулд бүр өөрөө өөртөө зориг болгоод хүний нүд рүү хараад яриа сурчих. Тэгэх юм бол тэгэл чамд маш гоё тийм хүндэтгэл гэдэг юм нөгөө талаас бас хүлээгээд ярьж байгаа. За гурав дахь алхам мань юу их дээр зэрэг хүнтэй ярьж байхдаа ерөөсөө сонсож сурах гэдэг юмыг хамгийн сайхнаар өөрөө өөртөө би болгож сураа. Сонсож сурах тал дээр би та нарт бүр ингээд Facebook-ийн өмнө би бүхэл бүтэн хичээл лайв явсан ба эмпати бүхий одоо сонсож сурах юмыг өөртөө хэвшүүлээ гэж. Тэгтэр зэрэг яг хүн хүнийг сонсож чадахгүй байна гэдгийг хамгийн анх одоо танд мэдрүүлж байгаа юм юу вэ гэхээр чи хүний яриаг таслах. Чи хүнтэй ярьж байгаад хин нэгний яриаг таслаад байж даа гэж аач юм уу? Яр тусаг байх нь яригийн тасалж байгаа чи сонсож сураагүй байна гэсэн үг. Тэгэхээр өөрөө өөртөө чиний хийж сурах систем бол сонсож сурах. Яг энэ сонсож сурах гэдэг ямыг би үндсэндээ 6 жил одоо өөрөө өөртөө хэвшүүлэх гэж оролдож байна. 6 жилийн өмнөхдөө харьцуулахад маш сайн болсон л тоо. Гэхдээ сурах юм маш их байгаа. Тэгэхээр зэрэг би 6 жил одоо оролдоод нилийн одоо сонсож сурч байгаа гэсэн үг. Тэгэхээр хүн бүхэнд энэ дээр бол засах залруулах юм зөндөө байдаг. Тэгэхээр та нар хүнтэй харилцаж сурах та сонсоо сурчих хэрэгтэй юм ба. За дөрөвдөх юм нь юу яг тэр зэрэг яг чи юу хүсэж байна? Яг чи тэр хүнд юу хэлхийг хүсэж байна? Энийг маш тодорхойгоор хэлээ сурчих. Маш амархан байгаа зөгн, маш амархан. А тэгтэл яадгв? Бидний хамгийн гол гаргадаг алдаа минь юу яг тэр зэрэг би энэ хүнээс юу хүсэж байна вэ гэдгийг тодорхой хэлхийн оронд би энэ хүнээс юу хүсэж байгаагаа шаардаад хэлдэг. Тэр нь яаж илэрдэг вэ гэхдээ зэрэг чи одоо ингэчихгүй яасын? Чи тэгчихгүй яасын гэдэг юм гаргаж ирдэг. Энэ чинь хүсэлт биш юм аа. Тэгэхээр бид нар яах вэ? Хүнтэй харилцаж байхдаа хүсэлт, шаардлага тавих хоёрыг бид нар хоёр тустай юм гэдгийг ойлгосоор сурчих хэрэгтэй юм аа. Би юу хүсэж байна гэдгийг тухайн хүндээ маш тодорхой хэлээс сурчих юм бол бид хоёрын хооронд одоо зөрчил гарах үндэс ер нь баруун байхгүй болчихно. Тэгэхээр яах вэ? Би юу хүсэж байгаагаа хэлэх хамгийн энгийн арга болох дээр зэрэг би гэдэг одоо төлөв дээр дандаа ярина. Би хоол идэхийг хүсэж байна. Тиймээс чи хоолоо хийчихдэг үү юм уу? Аль эсвэл тийм ингэж хэлж болно. Эсвэл тэгтэл бид нар энэний оронд яагаад гэдэг вэ? Өдөржин гэртээ өжиж хоолоо хийчихгүй хааш юм. Тэгтэр зэрэг яах вэ? Би хүсэж байна гэдэг үг энэ дотор байхгүй байс. Чи хоолоо хийх ёстой байсан. Яагаад одоо хүртэл хийгээгүй байгаа юм гэдэг тэр шаардлагын цаана хүсэлт гэдэг юмний чард нуугтаад явчих юм. Тэгтэр зэрэг бидний харилцаанд ер сур хамгийн чухал юм байна. Хүн хүсэж байгаа, шаардаж байгаа юм ийм хоёр өөр юм шүү гэдгийг ойлгож сурах хэрэгтэй юм байна. Би тэрийг мэдтгүй байснаас болж маш их одоо хүүтэйгээ зөрчил гаргадаг байсан. Одоо ингээд хосуудын харилцаанд ер хараад байхад хүмүүс ерөөсө чи миний нүднээс хараад миний хүслийг унших хэрэгтэй гэсэн шиг өнөөхнөөсөө шаардлага тавиад идэгт тэр хоёр хосуудын зөрчил маш их оршдгийм байлээ. Тийм учраас та нар хэрвээ хосуудын хоорондох харилцааны зөрчлөө баг болгохыг хүсэж байвал өөрөө өөрийгөө маш гоё одоо хүсэл мөрөөдлөө нөгөө хүндээ илэрхийлж сурах хэрэгтэй байхны хүсэл гэдэг юм аа би гэдэг одоо төлөв дээр илэрхийлж сурах чинь та нарын хамгийн сайн сурах систем байгаа шүү. За тэгтэр зэрэг яах вэ? Хэрвээ энэ дөрвөн аргыг чи өөрийнхөө харилцаанд хамгийн хялбараар ингээд өнөөдрөөс маргаашийн дотор хөвшил болгож сурчих юм бол чи харилцаан дээр ер нь бараг алдахгүй нэ. Харилцаандаа өөрийгөө өөрчилчихнэ. Тэгвэл би энэ бүхнийг яаж өөрөө одоо би болох вэ гэдэг чинь өнөө л бидний дадал зуршлыг яаж өөрөө хөвшил болгох гэдгээ аргаар илэрхийлэгдээд гэлж байгаа. Тэгэхээр яг нэгдүгээр чиний хийх систем юу их тэр зэрэг өнөөдөр чи одоо өөрөө өөртөө би яг ямар зорилго тавьж байна вэ? Яг юу би өөрчлөхийг хүсэж байна вэ гэдгийг өөрөө өөртөө шийд. Би танарт хэллээ шүү дээ. Би 6 жил би сонсож сурах гэж хичээлж байгаа гэж. Тэгвэл миний зорилго бол 6 жилийн хугацаанд сонсож сурах байсан байна. Тэгтэр зэрэг энэ миний зорилго юм бол одоо та нарын хувьд ямар ч зорилго байж болно одоо тий. Жишээлбэл окей би эсвэл нэр хүнтэй ярихдаа айгу тийм ярваж ярд юм билээ шүү. Тэгвэл би энийгээр яриа сурчих юм бол тэр чиний зорилго болох нь. Чи өөртөө дутагдж байгаа юм а зорилго болгоод бодчих. Нэгдүгээр тэгэхээр алхмын одоо яаж хийх алхмуудыг би зааж өгье. Тэр нь бол нэгдүгээр өөрөө өөртөө яг нэг том зорилгоо энэ дөрвөн архийн алийг би хэрэгжүүлж эхлэх вэ гэдэг зорилгоо өөртөө тавьчих. Хоёрдугаар нь юу гэхээр зэрэг ерөөсөө дадал зуршил гэдэг юм чинь маш жижиг жижиг алхмаар явдаг. Тэгэхээр зэрэг яах вэ? Дуу байхгүй юм гэдэг. Дадал зуршил гэдэг нь маш жижиг жижиг алхмаар явдаг учраас яаж өөрөө өөртөө хөвшүүлэх вэ гэхээр зэрэг окей би тэгвэл өнөөдөр
энийгээ сурч хийл та гэдэг тийм. Толинд хараал зүгээр энийг. Зүгээр л толинд хараал ингээл өөрөө энийгээ сурчих. Тэгтэрсэн зэрэг би одоо толинд хараад энийгээ сурчих юм бол тэрийг өөр өөрийнхөө одоо амьдралд хэрэгжүүлээд хэлж байгааг энийг алхам юм ба. Тэр зорилгоо тавьсан. Тийм гот би маш жижиг алхамаар хэлж дээ шүү дээ. За гурав дахь мань юу вэ гэхээр зэрэг өнөөл дадал зуршлыг яах ёстой бид нар тогтмол хугацаанд дандаа үлдэх ёстой болж байгаа. Тэгтэрс зэрэг бид нар 7 хоногийн челленж өөртөө зарлж болно. 14 хоногийн челленж өөртөө зарлж болно. Яг уу. Би өнөөдөр хүнтэй харьцахтаа дандаа инээнэ гэдэг зорилго тавьсан бол чи нэгэ 7 хоногийн челленж болоо зарлж. Би хүнтэй ярихтаа дандаа нүдлүү нь харна гэсэн бол энэ мэнд бас миний 14 хоногийн челленж байх жишээтэй. Ингээд л баг багаар эхлээд явчих жоо. За тэгээд дараагийн дөрөвд алхам байна. Нэгэнт чи юм жижигхэн жижигхэн алхамаар өөртөө хүргээд сурчсан байх юм бол чи өөрийнхөө зорилгыг томруулад дараагийн алхмуудаа хийгээд эхэлж чам. Инхээр яах вэ? Чиний ерөөсөө хүнтэй харилцах сурах нөгөө дөрвөн хэлбэр арахыг өөрөө өөртөө бий болгох тийм одоо алхмууд маань ингээд ийм хэлбэрхэн үсэд бий болчихж байгаа. За тэгтэр зэрэг өнөөдрийн миний танарт хийсэн юм та нарын амьдралд баг ч гэсэн одоо өөрчлөлтийг хүргэх байх. А энэ өөрчлөлтийг өөрөөсөө эхлэхин тулд өнөө 72 цагийн зарчмаа бодоорой. 72 цагийн дотор би нэг хийн. 72 цагийн дотор би өөрөө өөртөө зарилгаа тавина. 72 цагийн дотор төлөвлөгөөгөө боловсруулна. 72 цагийн дотор зорилгоо тодорхойлно. 72 цагийн дотор би энийг хэрэгжүүлж эхэлнэ. Тэгэхээр яг хүн сонсоод л байдаг. Тэрийг хийж эхлэхгүй бол чи тэрийг мэдээч хэрэггүй. Тэгэхээр хүн хүсвэлд хийдийн. Тийм учраас тэрийг хийнэ гэдэг юм чи хэрэгжүүлэх гэдэг юм аар хэлдэм. Тэгэхээр зэрэг та өнөөдрөөс эхлээд хэрэгжүүлж эхлэрэй гэж би танартай зөвлөе. За тэгээд дараагийн хичээл болтол. Баярлалаа. Өнөөдөр намайг сонссон та бүхэндээ би баярлалаа.